Өглөөний мэнд, энэ амар гоё нартай байна энд. Яг энд. Тийм, би ороо хураагааг байгаа. Миний ширээн дээр бүү юм байгаа. Миний хоолой идээлцэн заяо. Тэгээд манай Snapchat ингэнэ. 5 жилийн өмнө юу хийж ийсэн аа мэдхүү гинэ. Орж үзэх үү. 5 жилийн өмнө би юу хийж ийсэн аа? Ой, нараа. 5 жилийн өмнө би ингээ аавтайгаа явж исэн байх нэ. Нохоотой таарсан байх нэ. Нохооны фильтртэй байхсан байх нэ. Хөөе, 5 жилийн дотор хэр өөрчлөгдөж би? 5 жилийн өмнө ээжтэйгээ аавтайгаа машинд явжсэн байх нэ. За, 5 жилийн өмнө тэгэхээр ээж аав намайг энэ Европод над дээр зочилж ирээд бид нар машин аваа явсан байхгүй юу? Ямар амар хурдан цаг өнгөрсөн бэ? За, тэр яах вэ? Миний хоолой юу яатсан байгаа? Идээлцэн байгаа. Тэгээ би ингээ өдөр алга ингээ хоолойныхаа идээнийхэн зургийг аваад ээжэд явуулж байгаа. Тэгээд хамгийн инээдтэй нь өнөөдөр манай сургуулийн эхний өдөр. Тэрнээс инээдтэй нь өчигдөр би миний хоолой идэлцэн орондоо хөвтөж байгаа. Би хальт босоод хумсаа хийгээд ийм хумстай болсон баа. Инээдтэй нөө. Би л инээдтэй гэж бодож байна. Хөх гэж байгаа юм би ч бас хумсаа хийгээд байгаа юм да тий. Одоо юу яана? Мэдээж кюрого зүгээд. Миний кюро шинээр ирсэн шүү. Яг энэ хоёр зүйлт байгаа. Дэлгүүрээс шууд авч болно шүү. Энэс жоохон уртыг зүүжээвэл, энэс жоохон урт байвал бас зүгээр л дээ. Энэ 45. Энэс жоохон уртыг зүүвэл бас айгүй гоё. Тэр нь 50. Энээсээ урт байвал зүгээр ахгүй энэ нь. Hello, Clement. Хөр би энэ хөрмөө амар өмсөх дуртай штэ. Тэгээд ахаад нэг өмсөх шалтгаан гараад яана би одоо энтэй хослоод аваа мó гэж. Амар хүнтэй гадах юм. Яаж хүмүүсээс цухтах вэ? За, ийм байна. Одоо хайчих байгаа гэхээр нөгөө сушиний амраах дээр очиж байгаа. Тэгээд амраах дээр өнөөдөр хин ахаад та нар таасан цэцээ очоод суши хийн гэсэн. Тэгээд намайг ирээд бичлэгийг аваад өгөөч, чи тэг ингээм амар гоё vlog хийчих гэдгсэн. Тэгээд би хүй хөсөн дээр юм чи. Би тэ vlog хийх гэж явж байна. Тэгээд амар гоё хөрмөө өмссөн. Би хөрмөө өмссөнд амар баярлаад байна. Яа, би амар хайртай. За за, ямар ч нэг тиймэрхүү байна. Замдаа гарцгаая. Let's go. За, би амраах дээр ирэх гэж байна. Ойртсон шууд алхаад орлоо. Гоё алхах хаа. Би тэгтээ хамраахын сушиг амар санацсан байна. Одоо очиод идэн гэхэр баяр гоё санагдаад баяр баярлаад баярлаад ах юу ямар сайн баяр хүргээд ах гэх гээд ах юм. Танаар юу вэ? Амраах. Юу? Яа, ямар гоё надад хоол. Монгол юм уу? Юу Монгол төсөв. Асаалтай. Амар гоё. Энэ зүүрний эцгийн гэж бодож. Илүү. Одоо та яг Винзон дуу хийх хэрэгтэй юм байна. За, эхэлж. Та шууд ийшээ яваад авч. Супер. Тий, тэгэхээр би Аа, за. тайлбарлаад эндийг тгийгээд ярьчих. Би өмнөд угааж байгаа өгсөн. Энийг Гой гаргахаар яаж тий гарч байгаа. Агтахын агтлан нэг баг юм гаргалаа тий. За. Тий. За эхлээд би ярих уу? За байж байгаа. Амар чимээтэй байгаа. Энэ дуух жоохон чимээ болчихоо. Одоо. Аюулгүй авчих юм уу? За энд юу хийж байгаа юм? Тийм. Пүү жангум шиг л шүү дээ. Оо наа наа гэдэг. Хоёр гурван ч юм уу тэгэхээр халуун байгаа. Хүсэж жоо. Өгч өгч өгч. Ямар вэ? Гоё нэ. Танаас бас. Гэхдээ бахар түлтэй түлтэй гоё юм. Түлтэй гоё наа. Гамжаа бичсэн шүү дээ. Аа. Окей. Тэгэл ингээ энийг бурхан Монгол амт байна. Тийм. Бурхны ач юм баг. Жохон байна. Энэ гэхдээ юунаас юм? Мэдэхгүй Хүд гүзээ мүзээнээс юм уу? Тэгнээс. Үзэнээс юм. Тараас шууд яхаар болчихсон. Гоё юм амар. Тий. Яг тийсэн байна. Сая юуны өөр амттай. Түр зүр дээр авчих. Ер нь юм 16 жижиг аяар л бол. Авч авч. Хүрхээр байна уу? Тэр энэ дээр нь ч Монгол амттай шүү. Юу гэж юу хийгээд байгаа юм бэ? Аа нөгөө шүлж юу яг мэдэхгүй байна. Яг л юм. Юу гэж Өдрийн тухайн үеийн бүгд бүгд л хийж. Ер нь иймэрхүү хүмүүс хараастай. Бүгд хараастай. Зэгүй юм шиг. Би шүлтэйгүй шиг. Оо вау. Би ингээ хасхаа гэж. Би залгаг би цагааш. Ер нь би тараа яасан. За та та. За за та. Бараг тэрэн дээр ав. Нэгийн цэцээ тараагаа өөд нь тараа. Тий. Аа яг тийм байгаа гэж. Салгадаад яваа гэж. Би хоёр хятадтай байж ч юм уу. Яг чоо. За би хоёр хятадтай л юм. Манай өмчөж ядаж тэгтээ. За ямар юм бэ? Тасархай нөө. Энэ энэ чинийх шүү. Минийх юм уу? За. Хэлэхгүй ээ. Хэлэхгүй. Далаагаа. Манай хоёр их ядаад байна. Ойлгохгүй л идэт ах шиг байна тий. Өндөр ямар нэгэн баярын өдөр юм уу гэ. Аа. Би яг очиод зүгээр та гэсэн зүгээр та гэж зүгээр өдөр гэдгийг хэлсэн багтаа. Миний төсөл зүг хэлчих байсан. Тэгээ бэлгэлээ. Ямар юм бэ шүлэн? Янз бүрийн амттай юм. Нөө. За. Шүлэн ямар юм бэ? Тасархай мэн үү? Баярлалаа. 감사합니다. Та рууж байгаа юм уу? Ямар болсон байна? Сүлээдэ Залаад. хүсэх байж. Янзтай. Янзтай нөө. Шүл ямар амттай байна. Нутгийн амт байна уу? Шууд хүс. Хөөс намсгүй. Гоё юм. Зүгээр үү? Өөчтэй. Од үгүй. Нэр ингээд энэ жасан гоё юм тий. Би өөрөөсөө сэрээгүй шүү. Нэг ч төрлийн юм байна. Өөр нэр. Өөр юм нэр. Тэгээ ороод ирсэн. Step one, wake up early, gonna rise with the sun. Step two, get some good, some food in you. Step three, think real hard about what you wanna be. Step four, f- everybody just do your thing. Wake up, today's gonna be a good day. Wake up, today's gonna be a good day. Wake up, today's gonna be a good Hello, өглөөний мэнд. За одоо өөртөө цаг 6:50 болчин 7 болох гэж байна. Тэгээд омын шкаф онгорох. Тэгээ би одоо яваад амраахтай, цэцээхтэй өглөөний шопинг хийн. Сушиний ресторан ихэд юу болдгийг бүгдээрээ хамт яваад үзцгээе. За, good morning. Өглөөний мэнд. Амар уу. Хамбургер, хамбургер гэдэг. Дээр нь тэгээд нөө татварын жоохон мөнгө орж ирнэ шүү дээ. Аа, татваргүй мөр өндөд яваад байгаа юм тий. Netto price гэж яриад байгаа. Тэгээд кассан дээр очиод татвар нөгөө нэг нэмэгдэнэ. Харахад хямдхан байна. Компаниудын хил дээр яваад байгаа юм шүү тий. Тий. Одоо хүмүүс зүгээр аа энэ ресторанаар өөр яриад Дандаа хөлдөөс юм байгаа юм байна. Их том юм байна. Finger food. Манайхаар бол саруул цах юм уу та. Алкоголын section. Та ер нь юу үү? Юу. Сонирхож байгаа юм алгаа энэ дотор. Энэ сонирхолтой санагдаад тэтэртэн арай ийм аврах том Grey Goose энэ төр гэхээр энэ одоо хэд өв 6 литр хараа. Энэ 6 литр бэлбэ дээр ёо. 6. Тано. Би хин амраахтай шопинг хийгээ явж байна өглөө. Ха. Юуны хаана ямар шопинг? За тэр яг яасан гинэ ээжээ? Өшөө тэр нөгөө нэг юу ч юм буцааглаа. Харин тэр чинь юу суглаа байсан бохгүй юу? Тэгээд тэр суглаанд нь би гутлаа авч чадаагүй юм байна. Тэгээд буцаагчихгүй юу суглаа авч чадаагүй. Одоо гутлаа чинь тэгвэл мөнгө буцаад өгчөө гэж байгаа. Аа. Олддоггүй хүү захгүй бас. Олддоггүй хүү захгүй юу? Оо би тэгээд бодогдоо. Нэг юу нь буруу болсон юм болов уу гэж бодохгүй юу? Үгүй ээ. Тэгээд миний охин бүр олддоггүй тийм лаг сонсогдож байсан юм байна тий. Харт. За яг дахиад тийм суглаа явах уу? Тэр пүүлсний суглаа юу? Жог хэцүү баха. Явангууд нь орно доо. Харин тий тэгээд судалж л байдаг. За. Би ч бүр энэ танаас буруу надад юу хөлгөө хийж чадсангүй гэсэн чинь. Үгүй ээ. Үгүй. Ээ за. За. За одоо чи ямар гоё хэлчих юм бэ? Харин тий энэ юуны ресторануудын юунуудын ордог дэлгүүр гинэ. Харин амар том амар агуулгах шиг гоё юм байт юм байна. Тийм би тий. Ихтэл хямдхан харагдаад байна. За за. За пока пока. За bye bye. Дэлгүүр баг. Энийг урал. Явцгаах уу? За. Дараагийн дэлгүүр одоо явъя. Одоо бол дараагийн зогсоол метро. Метро. Том ч жижиг ч тийм газар байсан. Фокус нь амраахын нүрэн дээр чи тэгвэл Яаж авч? жоохон Зүг. тийм. Та хоёр жоохон Амар өдөн гараад байгаа шүү. Тэгвэл та хоёр хитрхи цагаан болоод над дээр фокуслаа. Оо тийм үү. Тийм. За. Окей. Дараа би харалцсан. Тэгээ одоо юу юу лээ? Юу хэрэгчлээ? Фокус ирэх баталчих. Юу юун дээр явжлаа санаа дараа. Нью-Йоркийн Нью-Йоркийн зүши 6 сар тийм. метро. За. За бид нар метро гэдэг дэлгүүрт ороод ирсэн байж байна. За. А та юуны тасгалаа явж байгаа? За. Метро дээр хүрээд ирсэн байна. Метро бас зөвхөн юуны юу өгтглээ. Компани эрхлэлдэг хүмүүсийн карттай ямар ч сан энтэй карттай хүмүүс л орж ирдэг байхгүй юу? Өөрсдийн гишүүнчлэлтэй. Тэгээд тэр гишүүнчлэлтийг авахын тулд компани юу авах хэвээр нэр дээр авах хэвээр. Тэгэхээр ийс гоё юм те. Би маа завч. За амраах эндээс юугаа уух юм аавна гэсэн. Тэгэхээр өглөө ингэдэм байх хараа. Хоёр өөр ийм том бөөний дэлгүүрээр ороод тэгээд оо би зүгээр хийчих амина амина гэж. За хоёр амраах ингэдэм байх. Өглөө босоод үрээр 6 хэд гэж босонгуудаа ийм хоёр том дэлгүүрээр орж гараад хаван юмнуудаа цуглуулад аль дэлгүүрээс юу авахаа угаасаа мэддэм байх заяа. Тэгэл энэ дэлгүүрээс энэ энийг авна, энэ дэлгүүрээс энэ энийг авна гэл тэгэл ер нь айгуу гоё цуглуулчт юм биш үү өглөө. А тэгээд машинтай байжгаад тэгээ машина зараад тэгээ одоо болохоор нөгөө нэг бид миний шеэрлээд идэг машин биш үү. Тэгэл 3 цагаар шеэрлээл өглөө ингээд яачт юм хүнсээ цуглуулчт юм байна. Тэгээ 7 хоногт 2 удаа тэгэж цуглуулахаар амар ашигтай байдаг гинэ. За. Ой минь энэ метрод мань сүгийгч бас дандаа орж ирдэг. Тэгээ сүгийгч болохоор нөгөө нэг Маружингийн газар шүү дээ. Маружингийн газрынхаа картаар орж ирдэг. Тэгээд би яг метрод сүгийгчтэй хамт анх орж ирж байсан. Вау, би fancy. За нэг тиймэрхүү. Яс гой бакал вэ? Үнтэй. Нэг тийм өглөө гарсан. Яаж унтдаг юм бэ? Унтдаггүй байхгүй ороод. Унтахгүй тэгэл ингээл Юу там дотроо юм уу татах нь хэрэглэн хэрэглэн. Bye bye. Аврах bye bye. За, амрахтайгаа, цэцэхтайгаа юмнуудаа сушинийхээ хамаг юмыг аваад амраах яваад тэгээ өнөөдөр гоё юу хийж байгаа. Нүгтгэлээ нэг төрсөн өдөр хийж байгаа гэсэн. Тэгээ тэрнийхээ бэлтгэлийг хийгээд одоо би болохоор юу Кудам дээр ирсэн чинь нэг дэлгүүр орох уу бүгдээрээ гэж. Би өстө Кудам дээр ирээгүй амар удчихжээ. Одоо сургууль гарна л да. Гэхдээ эхлээд түр Кудам орч идэх үү? Зара дээр ирсэн. Заралаа харталд ороод үзчих үү? Тэгвэл бүр хазаарчих юм болов ман сургууль ч эндээс ойрхон л доо. За за. За, хаалт орч. Хаалт. Хаалт. Жижиг орчдгоо.